Бол дунд хөрш. Бас надаас юм юмсан. Тэгээ би намайг баг хөрш. Өглөө түмэндээ дуртай. За баг хөрсөн юм. Яа. Дуртай байх. Дуртай. Үнэн юм чи одоо яа. Үнэн юм чи яатай вэ? Тэр чинь яанаас юунаас гарсан бэ? Хамгийн ахмад нөө баг хөрш. Тэглээ дээ. Нөгөө нансын чулууг бол миний нас болсон. Тэр тэрний нэг жанчи гэдэг нь зөнтөд байсан. Тэр хүн гавьяат болохгүй шин байна. Тэрсэн чулуунхүү түрүүн гавьяат болсон. Агсан баг. Тэр жанчи гэдэг нь ах. За дүү гавьяат цайна. Тэрний хэлсэн чи хөдлө тосч байгаа. За дүү хөрсөн юм. Яа. Амар юм. Аа Яг зүгээр нэг маш уухгүй тий. Тэр та хана хэн машин вэ? Би. Хүлэн зам. За тэгээд Суу. Аа би зураг аваад очив. 103 жилийн гоо юм уу тэгээд энэ хөршүүдийн холбоо мандах болтгоо. Сайн сайхнаас бензол тэгээд Хөршүүд их даг байна шүү дээ. Ногоо сонгон байна уу гэдэг. Тань жуурч юу сүмэнд явах болоогүй юу гэсэн. Хар хөглөө авчираад нэг 3 литр сум тавьсан байсан. Тэгсэн чинь хэн хүлээ болохоор зүйл юу хар шороомороо асгаад ингэвч чинь юунаас мах авчирч өглөө. Гачууртын дэлгүүрээс авсан гинэ. За сайн сайхны төлөө. Хөршүүдийн холбоо. Тэгээ санаа. Хөршүүдийн холбоо маш. Өглөө доочин жив санаа читэн нэг газар матар ягаад тохоо мань хашаа машаа гэд байсан шүү дээ. Өглөө ягаад ланхтараа. За ойлгосон бүгдээр нь хэлж байгаа. За. Бид нэр за за баярлалаа. Гэтэ энэ хашаа машин гэж чинь таймгийн аав мав чи гэж. Одоо энэ тийм надаас дээшээ гарсан. Би тэр чи байхгүйсэн. За дүү сайн гэж гарч ирсэн. Та хашаа гаргаад хашааг нь гаргаад аав нь ирж бүгдийг гагнж өгөөд найзтаа ирж тий. Аав нь гинэ ханаа. Алсыг харсан хүмүүс гэдэг чинь гоё юм л та. Тэгээ анх санаачлалыг би гаргасан шүү дээ. Харин тий дайрж өгч Тэгсэн бүр бил. Хашаалын гэж юу? Тийм дайрж өгчгийн должин должин өгчийг хөөе тэр газрын албан дээр очи ингэ тэг очир. Аа тэгсэн. За Тэгээ тэг. гол нь 2 жил хөөцөлж байгаад авсан байхгүй. Гэхдээ би эднэрээс бүгднгээс нь асуусан байхгүй. Тэгсэн чинь досонжуу би хөвсгөл газар аавна гэсэн. Богон досонжуу. Гэхдээ нэлээ 10 хэдэн гэсэн би яг санахгүй чамд хэлчихсэн. Тэгээд долоо бүтсэн байхгүй. Тэгээ ихэнх нь должин жамын дүүнер мүүнер юу юм дээ ишээж юм бэ? Ихэнх нь юм бэ? Жан жанцангийнх байгаа. Надад өгчөд газар Авгаа нэртэй. Тэгээ цацрал гэж юм байна. Ингээл дөрөв. Тэрнээс нь нэгийг харин сэмжих надад. Тав байсны Нэг өөр юм. Сэнтэй гэж заарсан. Зарсан. Гэтэ гүнсэн хин чи бас огштой юм шиг. Тэг гүнсэнгийн дөнгөж энэ манай энэ дов. Энэ бод зүүн гар талын. Цацрал гэж байгаа. Тэрнээс мэдэг аваад байсан ч өгч хүлээх гэдэг энэ гурав. Тийм үү? Яаж байгаа юм бэ? Аа. Яг энэ байснараа зарцсан. Доолё юу? Үгүй хатхан зарцсан. Жалах гэсэн тийм. Болгон газар байсан тэгээд зарсан. Ямар хүн зарсан юм бэ? Тийм үү? Би энэ зүгээр должин жамын Тэгээд түш би хашаа одоо тэгээд хашаас хатсан та зарлаад дахиад Аа бас байсан юм. газар байсан. Байсан юм. Холон мөнгө хэрэг зарцсан шүү дээ. Би уг нь хэлжсэн зархаар бол чи надад зарна шүү гэсэн. За. За. Хүн зарсан шүү. Тэгээ тэгээ шүү дээ юу юу мэдэх вэ? Газрын ард гэсэн. Тэгээ газрын ард хамаагүй юм билээ. Газрын албаны